Байцгаана уу, намайг Буяннэмэх гэдэг. Би Хаа дүүргийн 9-р хороонд амьдардаг, 107-гийн энд байдаг. За, тэгээд манай энэ хүүхдүүд намайг бараг бүгд танина. За, тэгээд өмнө нас миний зураглаач маань YouTube хийж байсан. Тэр нөгөө хакийг нь хүн бандсан юм шиг байна лээ. Тэгээд ер нь ингээд бичлэг хийхээ болиод, тэгээд наданаас эхлэж надтай хамт хийхээр болсон хааяадаа би зураглаж болоо. Би маш их happy байна. Тэгээд манай найз маань намайг дэмжиж sub, like дарсан байгаа. Тэгээд намайг 1000 дагагч хүрэхэд туслаад өгөөрэй. Тэгээд баярлалаа. Сум нөгөө манай найз бол D илүү гэдэг. Тэр 100 минутаас сонгуулийн 3 Б ингэж сурдаг. Тэр бол маш хөөрхөн, тэгээд хараад ерөөсөн хэлдэггүй. Бас энэ газар заншилсан хүүхэд. Тэр бол маш сайхан сэтгэлтэй, та нар бол амьдрал дээр тааруулна штэ. Та нартай маш гоё амьдарна. Тэгээд бид нар бол энэ газартаа их дассан. Тэгээд цаашдаа буялтгаа бид хоёр бичлэг хийнэ. Тэгээд манай найзыг дэмжиж өгөөрэй, намайг дэмжиж, гуйныг дэмжиж өгөөрэй. Энэ бас би дан зураглаач хийх болно. Тэгээд зураглаачгаа дэмжээрэй. Баярлалаа, баярлалаа.